ээж хөрөнгө, бараа, ажил үйлчилгээ, тодорхой эрх, газар, байгалийн баялаг, ашигт малтмалын нөөц хамаарагдана гэсэн байгаа юм да. Тодорхой эрх хүртэл орсон байна. Дөөхөө минь юм нийлбэг боловч хуулийн даанч чанга хатуу идэх юм штэ. Надад жаахан зоос байна санч. Тэрнийгийн иш тантай түншлэж арвжуулгаснаатай. Дөөхөөгийн төмөн зөв. Татвар төлөгч нь юм байж таарах. Монгол улсын иргэд тус улсын нутаг дэвсгэр дээр байнга оршин суугаа гадаадын иргэд харьяалалгүй хүмүүс аж ахуй нэгжүүд. Зөв. Чанганч чангима. Танайхаа юу гэдэг вүлээ? Хуулийн цоорхоч гэдэг. Тэгвэл хүний цоорхоч гэж бас байдаг. Танай татварын ноёд зоосонд дор тайлж таарна да. Дөөхөч ухаантай байна шүү. Ямар татвар төлөгчийг татвараас чөлөөлөх юм болоо? Та тэрийг лав чөлөөлөхгүй. Тэгээд яах гэж? Хүүхдийн хүнстэй жилийн зөвлөлд үрэлдэг. Эсвэл тахир татвар хүмүүс ажилдаг. Нөгөө нэг хувилбар нь өндөр наснуудын санаачилсан пүүс компани олмоор байна. Тэр чи зовлонтой да. Зоосыг зовж арвжуулдаг гэдэг. Өрөөндөө баригдаж өтөнд идэгдсэн пүүс компани ол. Юу хэлбэг? Тэр хэлбэг дээ. Хаяг жаяг хэр нэрэг байна. Нэр дээр нь ноос нодор гаргаж байхад гарын дор шүт. Зоосны эзэн хэн болох юм тэгээд? Би. Та. Арга газрын агаар чинь баашин дотор хөрлөө юм гэж. Энэ тэр нэг юм буудлах юм байгуулсан юм. Над шиг наймаач хүнд бол нууцхан буудал дээр. Хүний хөлөөс зайдуу аятайхан газар шүү. Төвийн том буудлууд хэцүү. Ядахтал тань шиг зоос мөнгө аривантай хүнийг нөгөө янку хүүхнүүд нь андахгүй шүү дээ. Чихмаа. Балан дээр суусан ялаа л гэсэн үг. Гадна талдаа шавард дуусаагүй ч гэсэн дотор талдаа бол диваачин гэсэн үг юм аа. Энч. Ухаан. Аянтаа. Юу? Татварын байцаагч ирлээ. Юусэн өрлөг буудлын эзэнт. Нөгөө юунд чинь? Юндэн гоого гэдэг юм. Заримдаа цэцэг дэвсэн гуйлгчин ч гэдэг юм. Хөөрлөгөө чадтаа. Төр ийм өрлөгтэй бол модоо өрнө үз? Тийм л дээ. Үгүй гэхдээ би гайгүй айлтгүй. Хамгийн гол нь нүүр өгч болохгүй шүү. Цаа чинь цэцгээ тэврээл ороод ирнэ. Энэ үед нас даргаыг нь оолж. За. Өрөөндөөч. Ороо. Сайн байна уу? Сайн. Юусэн өрлөг компани захирал юунтэй? Таныг би таних юм байна. Энийг танд. Юусэн өрлөг үлээ? Өрлөгөө чаддуу. Өрөнд баригд сайн битэн даа бийч. Танах татвараа яах гэж? Юусэн өрлөг зочид буудал барьж байгаа. Барилга маань дуустдаг бай.
Ах минь. Ёстой хэцүү юм. Та хуулинд юу гэж заасан байдгийг мэдэх үү? Хойлондоо Адилтгах үйлдвэрлэл үйлчилгээ эрхэж байгаа. Татвар төлөгчийн жишгээр татвар ноогдуулна гэж хуулийн заасан байдаг юм да. Юндэн гөөгөө мэд. Юндэн гөөгөө. Вэ чинь харин хой тамина юндэн гөөгөө нь одоо дуулна. Ижил хоёр шуу시 ижилдээ туйлаан сууйда ингичнийхээ шийдүү жаргал хаанаас байдимбэ. Аль театрын тоглолт болж байгаа нэ? Юндэн гойл аацагдж байна. Энэ сарын тайлантай танилж та. Та ягаад татвар төлөхгүй байна? Үгүй дарга юу л да. Эднийхийг Монте Кристо буудын жишгээр төлөвж болох юм шүү дээ. Дарга үгүй нас тугай. Манай буудлын барилга дуустгүй. Манайх ерөөсөө үйлчлэгээ явуулахгүй байгаа шүү дээ. Адилхан 20-20 ортой 2 давхар буудал. Үгүй нас тугай юу л да. Ялуу. Баярсан шүү. Би явж ээжтэй сүт өгүүлчихэд ирээ. За юу. Уучлаарай. Би танихгүй сэтгэл дууны хальс авмаар байна. Би танихгүй сэтгэл дууны хальс авмаар байна. Би энэ хальсыг авмаар Би байна. авах гэж байгаа маа. Би ээждээ сонсох гэсэн юм л та. Би ээж хүү юм уу? Миний ээж дуун дуртай юм өгчгөлдөө. Миний ээж гэсэн дуун дуртай. Миний ээжийн биеийн муу байгаа юм аа. Өгчгөлдөө Чи өөр дууны хурдаг авчих. та нар Бурхан чулууны домог гэдгийг мэдв. Мэдгүй. Тэгвэл энэ хальсыг чинь буцааж өгөхдөө тэр домгийн тухай ярьж өгье. Баяртай. Хөөй! Хөөй! Хөөй залуу! Хөөй! Ямар хачаав юм? Хөөш! Хөөе! Хөөй! Хөөй залуу! Хөөе! Хөөй! Та хүлээж та. Би танаас дуутай хальсаа хизээ авч болох уу? Хальсч яах. Ма чи сэтгэлтэй байл та. Битгий гомдолтой. Ганцхан байсан болохоор Хүн дээж тэгэд хоёр байдаг юм уу? Би чамд Бурхан чулууны домгийг ярьж өгье л доо. Эхтэй урдын цагт ганц хүүтэй ээж байж гинэ. Хүн Бурханы оронд эрдэмт суралцахаар лагсыг зоржээ. Хүүгэн явхад нь ээж нь Бурханы орноос хуруун чинээ Бурхан аваад ирээч гэж загчээ. Хүн сүслэн мөргсөөр алсыг зоржээ. Домгийг шоолж болдгүй. үгээ би шатаагүй. Би бас сайн ээжтэй хүн л дээ. Миний ээж үлгэрт их дуртай. Миний ээж дуусгүй хоёрт амиа тавьдаг хүн л дээ. Монгол замдаа. Баяртай. Би татварын албанд ажилладаг. Дараа уулзнаа.
Али минийхөө цаа дуснасаа. За. Миний охин нэрээдээс нь дуу хоороо олов уу? Олсон. Тэгсэн чинь нөгөө хөгжмийн Монголд ганцхан байна лээ. Миний охин ч азтай л очиж дээ. Азтай. Ээждээ тэр дуугаа сонсохгүй юм уу? Ээжээ. Би ястаа азтай шүү. За, Гэхдээ би тэр залууд өгөөд явуулчихсан. ямар залуу? Яагаад? Надтай танилцсан залуу байхгүй юу? Ээжийнх нь би юм уу хэвтэрт байгаа гэсэн. Тэгээд тэр дуу надаас гуйгаад байхаар нь би өгчихсөн. Дараа нь яаж тэр залуугаа олох юм минийхөө? Дараа нь тэр татврын газар ажилладаг гэсэн. Алтан тарай компани гурил үйлдвэрлэдэг юм чинь татврын хөнгөлт үзүүлнэ үстэй. За одоох. Байна. Бард байна. За. Гэхдээ та нар чинь хуулиа мэддэг юм байгаа үстэй. Банк татврын төлбөрийг 12 цагийн дотор гүйцэтгэх ёстой. Юм хуулиар далайлах. Тэгтээ тэргүй бид хуулийн дарангуйлд амьдрах цаг болсон. Хугацаа хэтэрсэн хоног тутмын 0.5% хүү төлнө. За. Янж ихч. Суугач. Та чинь татвараа төлчихөө юу? Төлчихсөн. Энд чинь юу лээ? Яах вэ? Мөө өгнийхөө ясыг өндөлзүүлэхгүй л гэсэндээ. Их чинь ингэж явна да. Төрийн албан хаагч хүн бэлгийн зүйл авах. Хөнгөлөлттэй үйлчлэгээ хийхийг хориглосон байдаг. Майныг далбай. За энэ чинь юу найр наадам болж байдаг билээ? Гэхдээ би Алтан зул компани татврын тооцоо гаргаж байна. Тийм үү. 7 бурхан компани татврын тайланг аваад өгөөч. За. Майны. Гарда чи чинь дээж намсч байж. Татврын тооцоог нь боддог болсон уу? Үгүй ээ. Яалаач. Тэрэн дээр баг. Йоо. Би ч чамааг бүр хэрэгт хийж шахлаа. За ма тамхи тат. Та энд арай л бага татвар төлсөн байх. Минийхэр бол 6.4 сая төгрөг гарч байна. Хүүшээ гардаа. Харин тийм ээ. Би 500 авдар арих доогуур үнээр борлуулсан шүү дээ. За та энэ онцгой албан татврын хуулийг унш. За. Үгүй хуулийг ч уншсан л да. Гардаа. Чи орой манахаар ороод гараач тээ. Үгүй амжихгүй. За юу сүртэй юм бэ? Би орой завгүй ажилтай л да. Мо найз чинь элэг барих юм унтахгүй мó. Тэгээд яах вэ? Ганц оройч гэсэн гангар гонгор гэж ярьж соёл гэж бодсон юм. За. Яй. Гайда хоолндоо. Гайда хоолндоо явъя л да. Хоолндоо. Яа. Дэлжигч
Гуймхаа мөртлөө голомтхоо хичээлгэрээр хүнээс авсан илсэн чихрээ юмч хамаагүй хацдаг юм билээ дээ. Должигч орж ирээгүй. Тэгээд хэн орж ирсэн юм? Нэг харилцагч. Энэ лав хараал хийсэн байхаа. За болтоо. Ерөөлч юм бэлүү? За явъя. Сайн байна уу? Сайн уу? За, дууны хорхоотой. Сонин сайхан юу вэ? Та чинь хүний дуу авчихад ямар санаа амар хүн бэ? Чи тэгээд яасан хол зугаалж явах юм бэ? Ээж чинь яаж вэ? Ээж үү? Гайгүй дэх. Зарим нэг юм танил олдохгүй. За би одоо. Энэ нөгөө дууч. Өнөөдөр сүүний 8-аач дэрсэнгүй. За, цаав. Ахыг урдаас ирэхээр би энэ захина. Уг нь ээж маань сууж, дуу сонсч л байвал болдог хүн л дээ. Халуун зунаар хар цай уулгаад. Уг нь сүйтэй байсан бол Ажилдаа түүртэй заримдаа би хоцорчих юм аа. Амралттай үед өнөө сүүн ирэхгүй. настай хүнд чи сүйтэй цанаас өөр хэрэгтэй юм хаа бах те. Хэлээд яах. Би 37-ны жил дээр тогтсон ганц хүн л дээ. Ер нь би сүү зөөгөөд байвал яасан бэ? Манай ээж гэж нэг хүнд тусалах юм болсон хүн байдаг штэ. Сүү яах вэ? Ханаас ч олж орно. Манай хашаанаас нүүсэн айл гэхэд 2-3 үнэтэй юм чинь. Тэднийхээ сүү зөөгөөд иж болно штэ. Тийм ээ. Болно штэ. Ахыг чинь нэрвэлээ юм л. Ах удахгүй ирэх бах оо. Манай ах ирэх болгондоо дандаа 9 өрлөг буудалд байрладаг. Тэр буудлын ямар гоё гэж санана. Цул шил тойл болсон. Ястай гоё. Би нэг удаа тэнд очиж үзсэн юм ахгүй юу? 9 өрлөгөө тэр буудал чинь хаа байдаг юм? Аваа. Аунах. Тархинд нь суусан надад 5-1-6 модоо. За, би майхан гүйдвэ. Одгоо гэх майхангүй. Тагоо ураг чагамчгүй бодваа. Би мань хаашаа алга болчихдаг юм. Аяр яачваа чунта. Чамаас босны ганцхан 8-нд яваад болоод л байна. 5 байтугай 10 хүүхэд хижээсэн энэ ч болж байна. Үгүй чи энэ хамаг хашааныхныг харал та. 2-3 давхар байшинтай болчихлоо. Хит хитэн машин тайж болчихлоо. Тэг чи өөрийгөө хараа. Үгүй нэг авахад бүр шатаад ирдэг. Үгүй чи энэ хитэн хүүхдэд хижээж чадахгүй юм бол аваад яв. Тэр чигээрээ зайлаараа мэдв. Яасан бэ? Оо, сайн уу миний хөө. Шатчихаа юу? Суудаа. Шатчихсан. Шатахтаа бүр 2 сая шатчихсан. Нэг мод тостоо харж одооч л гэхэд 2-3 давхар байшинтай 4-5 машинтай болчиход байхад манай энэний байж байгааг л харалтаа. Үгүй ястаа нэг үйлс нь харалмаас шүү. Намайг чи тайвшруултаа. Энд чи машин хөвчөд авсан шүү дээ. Чи удаан диплома хөвчлөд авах нь яасан чи? Чамд ч гэсэн зингэр авсан шүү дээ. Догд чи. Чи хүн юм байгаа үсттэй. Хин. Хороо яахаар юм алга байдаг байна. Таньэрэ бүр чи дугуй. Чи миний дуу харах юм уу чи зүгээр. Ингэж хүний багтаа хангаж яддаг зүгээр. Юу за гэж чи. Та энийг түр авч ийн да. Хэдий. Хүч. Юу ч дугаал байна. Энэ мөн үү? Мөө миний хөө. Алио нааш наваад ирээрээ. За. Миний хөө наад тавах шүү дээ. За алио. Мэ. Хүй тэр начин тасалж болохгүй жоохон дээш. Тэр цаад навчи. Чамаг яаж дуудчихэ?
Оо, ээжээ. Миний хөрийг ирсэн үү? За яв, уулзъя. Хинтээ гайтайгаа Уулзаа ээж. аштай та төшөг болох юм бол муу ээжийн ихчнэ бодохтэй. Ээжид нэг юм хэлэх гээд байгаа юм уу да? Чунтгай Манай чунтаж эмчи хойдож харин эмч шүү. та тэгээд ачийн бодолтой. Номын ажил хийж байгаа үстэй. Зайлуул да. Олон хүүхдэд дарагдсан ядар сайн төлөөлээ. Манай монголчууд хийж чадахгүй жиж хүүхэд гарах дуртай гин яана. Чунтгай өрөнд осон гинэ. Юу? Хинтээ. Бүр 2 сая. Компани бүс байгуулсан юм уу? Тэний нэр нь ямар сүртэй гэж? 5 тансаг. 5 тансгаа? Тийм ээ тийм. Та тэр 5 хүүхдийн бодмоор юм да. Оо, нэрээ тэднийг чинь 5 хүүхдтэй билүү? Иш хөөрхидээ эвээ гэж. Яшка би явлаа. За та бол юм анжилхөр ав. Альвал да. Авал та тэгээд. Өгөөдгөөчтэй яах гэдэг юм бэ? Булаагаад авахгүй юу? Маа. Альвэ. Өгөөдгөөчтэй. Ямар балиар юм бэ? Алив. Болячтэй. Болячтэй чи. Өөрөө авалтаа. Миний нөхрийг амьд байхад чи бүлэгшгэл амтан байсан шүү дээ. Гөлөг яаж чаддгийг чамд үзүүлээд өгье л дээ. Чи болоод яах гэдэг юм бэ? Яах гэдэг байгаа? Жижиг гүлэг хоцдог юм. Харин том нохоод хатдаг юм да. Охоо. Тэгдэг юм уу? Алив төлхөр өгöd. Альвэ. Хоцгоцгота. Албан давтар нуусныг чинь матаж хуцвал яах вэ? Гайда. Өө, сарнаа. Орооч. Би сүү аваад ирлээ. Албан газар. Тэр тусмаа татврын албан дээр илүү дутуу юм зөөж болохгүй шүү дээ. Ээжүүдийн сэтгэлийг бодох хэрэгтэй. Миний ээж хүсээ. Ээж гэснээс өнөө үлгэрээ. Одоо үлгэр ярьдаг цаг биш. Гайд багш та. Хоолндоо Оо, сайн хүн санаагараа гэ. За, залуугоо бүсгүй амрыг гэрий. та чи ясаач юм. Яс. Ингээд та нөгөө тооцоогоо авчирсан уу? Баярлалаа дуусна. Ёстой нэг тавтай. Али ийшээ сууж өгөө дээ би яач юм. Түр сууч. Услаа. Одоо. Энэ хайрцагтай чихрээс нэг тэр ласт тахсаа хийх гэж баярлалаа. Бүсгүй. Өдрийн минь төргөж амрыг гэрээ. Энэ чинь нэгийг авчих уу? Тэгээр хөө. Тантон. Зүгээр. Яа. Ястай зүрх зогсчих шал. Татраа төлчгөө зогсвол зүгээрсэн. Маа хараа. За тэр тоглоомч яах. Хоёулаа Холливуд яв. Та тэр лүгээ өөрөө явж үз. Чи Маа хараа. гайхуйта. Чи өөрөө гойгаад өөрөө гүйгээд ирэнтэй.
Би одоо Ой, батану. Наа зэрлэгээ түргэн тулгаа. Ой, хоош. Чи битгий дээгүүр нь гიშгээд боош. За, түргэн хийцгээ. За, сайн байцгаана уу? Сайн байна. Оо. За, танайхын одоо эдний хашааг аваа юу? Үгүй ээ, эднийх манай хашааг авсан. Юу? Хитэ? Хагас саяараа. Хагас саяарэ? Хайрын ч хар хөрс. Би юм л бүтэн саяарч өгөхгүй байсан юм. Кино дуусаа. Конец фильм мэднэ. Танай хэд эдний ажил тусалж байгаа юм уу? Үгүй ээ, эднийд манай ихэд зарцлагдаж байгаа юм. Бидэнд хэлчихгүй дээ. Та хэдийгээ ингэж хүний тоогоо өнгөөлөхтөөрэ тулаагүй юмсан да. Сарнаш ирсэлтэй. Хэд 3 төгрөг өгсөн хөр. Танай энэ хэдэд сарнагийн төрөвч юу л болоо ач та. Намайг амьд байхад та хэдийгээ ингэж хүний цараа харуулахгүй шүү. Чунта, чидгээ хэдий хэр зээл авсан. Амтаггүй. 2 сая. Хөдөлгөөнтэйхэн аавын хөдөл өмгөөл идсэн ч дээ. Намя. Нашир. Хой хүүхдүүдээ нашир. Хэдэн дүүнэрс ингэж хүний цараа хар зарсан болохгүй шүү. Би аваад явна. Тэг бол тооцоогоо хийчихье. Энэ хашааны чинь үнэ. Энэ ногооны талбайд ажилласны чинь хөлөс. Хүй. Айлан голсон энэ. Яриад дуус. Харин маргаашийн дотор нүүш. Яна. Хоолгүй болгочихж байгаа юм биш байгаа. Эжэн биш юм уу? Маргаашийн хоолны тухай ярьж байгаа маа минийхөө. Иш, ари хүүхдүүдний өмнөөс. Өнөөдрийн хоол энэ биш юм уу? Өнөө ороо манайх руу нөгөөд очицгоо. Танай компани ч юу гэдэг вүлээ дээ? 5 тансаг компани. 5 тансага. Заава. 8 тансаг болгоод өгнөөхөө. Наагуурны ороо. За. Ямар гоё. наваад. Ямар гоё. Ажил бүтсэн. 7 хоногтой. Багтаж ир. Тасаж яйта. Хард ордон амсаагүйч тастаас нь чамд байнаах. Өөдөн тасаад өөр юм болгоод өнгийн тасаад авдаг хэрэгээх. Энийгээ гүйц дуугаач. Хош, та түрийн байцаагч ирж явна. Намайг асуул. Байхгүй гэж хэлдэг юм шүү. За. Сайн байна уу та? Сайн байна уу та? Юндунга гэртээ байгаа болов? Байхгүй, эзгүй байгаа. Хизээ ирэх юм бол? Мөд ирэхгүй баха. 7-8 хоногоос энэ Танай энэ барилга дуусах болоогүй л байна уу? амжаагүй л байна. За. Та манад ороод цаа амсаад гахгүй мүү? За та би Юндунга ирэхээр нэг мөр орё доо. За баяртай. За баяртай.
Сайн уу намигч? Сайн байна. Юу тавдэ? Үгүй, үнэс үтэй. Гайгүй. Чунта. Оо. Нанаагаас аваад өгөөдөгтөө. Заах уу. За. Очиж. Баярлалаа намигч. За сайн уу да. Баярлалаа. Ирж байгаарай охин. Орох уу? Ороо. За сайн байна уу хүүхэ? За, чунтгаа юу гэж яванда? Ах нь хашаага зарчглаа л да. Баяшин савтай юм Үгүй. 3 тал хашаа 500 мянгаар өгчихлөө. уу? Гайгүй хөчөлтэй. Тэр их баян хүн л дээ. Хашааг минь биш. Хар шороогонд авчихлаа. Би тэгээд энэ хэдийнхаа хэдийн татвар төгөө. Татварын хуулинд чинь хувьцаа үнэт цаас үндсэн орлого гэдэл Чунтгаа. Энэ удаа 10% та татвараа төлчих. ердөө 50 мянган. Тийм ээ. Би ч хамгийн хамдчих юм болов уу гэж айж байлаа шүү. 5 тансагч нь баяжаад ирэхийн цагт 5 саяар төлдөг болно шүү дээ. Хүүхэ 5 тансаг маань дэгжид дээшлэх болов. Дэгжид дээшлэнэ. Заавал дээшлэнэ. Санаа сайхан бол заяа сайхан гэдэг юм аа. Байна. Настаргу. Би гард байна. Танд тавьсан миний санал юу болж байгаа вэ? Шийхлээд сайн шалах. Дараа нь шийдье. Чунта! Хей чунт! Гнаашраач. Хүн ирчээд байхад чи наатха хаяач. Гачиш. За сайн байна уу? Сайн байна. Бидний эрхэм туйш мөнгө. Сайн байна уу? Сайн байна. Эхэнцгий чи хөө гэж 80 тоо гэж. 80 тоо. Сайн. Сайхан түш. Болцоо. Орж болох уу? Ороо. Сайн байна уу? Суучих уу? Сайн. Суу. За баярлалаа. Та юу гэж явна? Би танайд нэг чухал мэдээлэл хүргэж явна. Энэ нэг компани орлогоо нуун дарагдуулаад байгаа юм. Би энд бичээд аваад ирсэн л дээ. За тэгэхээр энд албан татварын ерөнхий хуулийг маш ноцтойгоор зөрчсөн байгаа юм да. Бүр тэр тусмаа татвар төлөгчд хүлээлгэх хариуцлага гэдэг энэ зүйл ангид л хамаарагдаад байгаа юм. Тэгээд цааш нь Энэ бол онцгой албан татварын хууль зүйчлэлээ заачсан зөрчилөлт. юу нуус юм бэ? Арх нуун дарагдуулсан юм. Хэдий хэрэг? Барагцаал бол 2 сая. Аль компани хэн гэдэг эзэн юм? Янжи гэж хүүхэн байгаа. Би энд байна. Та байх нь яхав? Татвар чинь дутуу хаав. Энэ байна. Аль тэр үнэл ингэдэг байсан юм. Харин тий. Намайг хэлээгүй бол өгөхгүй байсан шүү. Уучлаарай. Та энэ хүүхэнд итгэж болохгүй шүү. Айхтар хүүхэн байна. Танайх чинь мэдээллийг худалдаж авдаг баха. Та явж яж болно. Би юу? Тийм ээ та. За. Ямар их мөнгө зөө.
Мөнхөн авсан мөнгийг харсан бол чи яана. Ямар гэж? Би амьдралдаа 100 байтугай $10 барьж зүг амтэн шүү. Үгүй тэр Марлинд байгаа мөнгийг харсан бол чи яана. Тэгэхгүй яах юм? Бүгдээр ингэ байна шүү дээ. Тэгэхгүй л дураацсан байгаа юм. Хөлтөө хөдөлж яана тэр хоёр. Хоолооч. Хин бэ? Их ч вэ шүү дээ. Их мөнгөтэй болчихор чинь аимхай болчих юм байна. Амьдрал ямар байна? Нэг иймэрхүү л байна та. Өө энийг тоолж цаг бараад яах нь үгүй. За яах юм. Чумта. Цайз явъя. Цайз захад чинь ноолор нүдийг юусэн олдох хөө. Мөнгө байвал юу ч олдно. Онамын эзэн чамайг ирж өрхийн цалин гав гэсэн шүү. Өрхий? Энэ зозгонууд хүртэл цалин битсэн байл. Ямар доогүй. Би өөрөө яваад цалингаа аваад ирээ. За тэгтэг. Сарна. Чиний өгсөн дууг сонсож сүүг уугаад ээжийн бие овоо шүү. Нэр сайхан доо шүү. Сайхан сүү байна лээ. Хүшээ. Ээж баярлаад нөгөө эмчийг чинь баг гэрийнхээ хаянд буулгах төгсөн шүү дээ. Он тэмчээг үү? Тийм ээ. Хүшээ. Чи таньдаг юм уу? Банкны зээлч хүнийг өдрийн бодол шөнийн зүйдэл болгод юм байлаа. Тэгдэг үз. Сарна. Ах чинь явчихсан юм уу? Ах юм. Явах суух нь баг миний орох гарахаас хордоо юм чинь. 9 өрдөгтэй л буух бах та. Тэгнэ үстэй. Уул нээж туслах санаатай. Тэ санаанаас цаашгүй. Харин ах бол тусалж магадгүй. Нөгөө 9 өрлөгч заяо. Гаднаас нахад гахаан пүнс. Тэгтээ дотроо бурхны орол гэсэн үг. Бурхны орон гэснээр нөгөө лам ялаа. Лам. Бомбин. Бурхны нутгаас бурхны эрдэм дуусгаад гэртээ иржээ. Ээж нь хэдий дор орсон ч гэсэн миний хөө ээжийнхээ загсан хуруун чинээ бурхныг авч ирвөө гэж асууж. Хүүн ээжийнхээ загсныг гэнэт санаж гэрээс гараад хаяаныхаа манааснаас чулуу авч хадаганд ороогоод өгч гинэ. За. Сайн байна уу? Суугач. Ажил ямар байна? Өнгөрсөн 7 хоногт 2 машин ноолоор урагшаа гаргасан. Ноолуур нь яах? Тоос нь ямар байна? Манай хүүхдүүд түүж байгаа. Миний мөнгөөр худалдаж авчихад чиний хүүхдүүд Авчгаад бишээ эзэнтэн минь. Авахаас өмнө түүсээ. хараач хөөш. Чунтад биш. Надад баймаар ихнэр санч. Би юу? Багшиг мөн баллон гэж байна. Алтан царай компанид ногдох татварыг 50% хөнгөлсөн. За тэгдэг. За баяртай. Сувдушка. Сувда уруулынхаа будгийг зөвхөлж. Уруулынхаа будгийг. За. Сайн байцгаана уу? Юундэн. За. Манай байцааг шатсан болоо. Оо. Энийг танд. Баярлалаа. Зүгээр. Таныг цэцэг юндэн гэдэг болсон байх. Тийм үү? Тэр чи бас. Гэхдээ тэгээд ардын намын анхны 7-гийн нэгийг чинь цэцэг чагдарч өгдөг байсан юм гээ. Аа. Тэр ч үнэхээр сайхан хүн байсан болохоор цэцэг чагдарч өгсөн байх. Тэгээд Харин таныг ч хутгаанууч цэцгээ барьдаг гэх юм. миний санаж байна. Та нарын бодож байх ч юм таарчт. Одоохондоо алга байна. Тоглосон юм ба. Би ч бас тоглосон юм да. Хөөе, уран байцааг чаачаа. Ажлын зураг авалт хийж байгаа. Хаа? Тэр нууцаа
За ингэж боллоо. Баярлалаа. Дараагийнх нь цаашаа суучихгүй юу? Ахаад суучих. Тэнд хүн ашиг юм. Мэ. Оо тэрч. Та үсээ засуулаач. Энд энэ хүн үдэж байна. Юу? Та зөндөө удаан суулаа штэ. Хар өглөөнөөс л хойш суулаа. Манай хүн үдээд газар биш. Энд тийм ээ. Олиг өвчтэй юм шиг энийг нь суугаад. Үгүй танах чинь Манай эзэнтэй газар шүү. тэгвэл эзний чинь ингэж юм. Манай эзнийг үү? Та эзэнтэй уулзах гэсэн юм уу? Аль эсвэл зураг авах гэсэн юм уу? Юу зураг? Уучлаарай. Жохин шаардсан. За гарлаа. Үсээ суухгүй засуулаач. За хөлөө. Дэш мөрг аа. За жохин ажиж. За болдё. За одоо энийг гэдэг. Авлаа шүү. Хараарай. Авлаа. За хөлөө энэ дээр саж. Оо, гайхамшигтай. Эцэг. Одоо. Ингээд. Оо. За. Тофиш. Авлаа. Зүгтээ. Ого, байцаагч. Би яг тантай очиж уулзъя гэж бодож байна. Сайн байна уу? Сайн. Танай өдрийн орлого 54950. Заурна. Миний дүү хасаа торгууд моргууд гэдэг шууд татвар авч. Шот. Ахын танай мэдээлэгч болж янз янзын орлого оруулж л байсан да дөө минь. Харин тэр тусмаа та ойлгож шахаж шаардуулгүйгээр татвараа төлчихвэл яац юм? Үнэд ороод байсан чинь үнэр орж ирсэн юм биш үү? Гэхдээ байцаагч хүлээж л да. Би Сайн уу чантха? Сүр авдаг юм уу гээл? Сайн байна уу? Нана. Намигч. Сайн уу намигч? Сүр авдаг юм уу? Ойр хавийн айл гэрэлчгээд одоо сүү илүүтгэе болсон. Оо, яна намигч хүн дүгнэгээ амарчихсан. Хүн дүгнэгээ хэлчихсэн бол одоо яа. За. Цайгаа сүүлгэж яах юм бэ? Баярлалаа. Татвар төлөгчийн хууль бус ажиллагааг нуух, татварын орлогыг хувийн зорилгод ашиглах, хээл хахуул авах, мэдээллийн нууцыг задруулах, эрхийн хэтүүлэх зэрэгээр албан үүргийн зохисоор биелүүлээгүй татварын байцаагчид хууль тогтоомжинд заасан сахилгын, захиргааны, эд хөрөнгийн болон эрүүгийн хариуцлагыг хүлээлгэнэ. За, хуулинд ингэж заасан байна. Шалган байцаах хэлтсийнхэн уг зөрчлийг илрүүлж гаридын тухай бидэнд мэдээлсэн. Миний бодлоор бол хууль зөрчиж өөрийн дураар албан татвар, бүр онцгой албан татврын хувь хөнгөлөхийг завдсан. нөхөр нь нас барчихсан болохоор тэгс юм л да. Би чиний сэтгэлийг ойлгож байна. Тэгтээ хуулинд хувийн догдол хамаардгүй шүү дээ. Чи бодолт. Байшингаа зарсан хүнээс 10% татвар авдаг нь яаж байгаа юм чи? Олон хүүхдтэй хоёрлоо. Зээл аваад чадчихсан юм. Ер нь задарсан дургиж байхад ядарсан нь яахаа алдсан ядуун үнэн шүү. Төмөр нүртэй байдаг гэж би танад хичнээн хэлдэг юм.
Энэ нөхөр тэрийг хүлээс арай доогуур. Эд хөрөнгөний хамгийн дээд шийтгэлийг хүлээлгэнэ. Сарын салингийн 30%-ийг. Арайчтэй. Дээр нь зэргийн нэмэгдлийн тас. Баларч тийм ээ. Бидний баларх яах вэ? Цаан чи нэрээ өвдгнээсээ эмэг төгшөд тэтгэврийнхээ мөнгийг авч чадахгүй байна. Эмнэлэг эм тариагаар дутагдж байна. Иймээс өнөө шин татварын бүх албад зөрчил ажиллагаагаа эхэлнэ. Энэ зовлон биш ээ найз. Ажил хийж байгаа хүн чинь алдалгүй яах вэ? Алдаанаас ч айсан юм алгал да. Нас дарга 9 өрлөг үзлэг хийгийг яагаад цааргалаад байна? Цаадах чинь мадаггүйд нь хийж ижил хөдөлдөг хүн шүү дээ. Мадаггүйд нь хийж хэл байхад уу? Би өөрөө 5 тансагт үзлэг хийнэ. Чи босхын чалхаж чадаагүй жиж. Бодлыг алхачихсан юм чинь. Надад нэг мэдээлэгч бай. Гэхдээ тэр амтан мэдээ зөөгöd байгаагаа мэдэхгүй. Бид чинь үйлчлэх ёстой. Гэтэл чи тагнах юм? Цэцэгтэй гуйлагчин шиг ороо улсыг тагнах тандахч багна. Гайтай. Би ч юм шиг өвгөн загнуулсан бол баярлах байсан. Гэтэл намайг дарга биш харилцагчид загнаад л. Загнахч гэжтэй. Бүр занаад болохоо боллоо. Шинэ ирсэн болохоор л тавьж байгаа. Шинээр ирсэн намайг хуучин хүн шиг судалчихсан байгааг нь яан гэж. Тэр байтга төрс өдрийг хүртэл мэдчихсэн байгаа юм чинь. Чи нэг үздэй. Мэ. Татварын байцаагч Урнагийн гар. Байна. Файлгүй яах вэ? Татж авсан татвартаа хахаж ихөх болоогүй байх уу чи? Байна уу? Байна. Юка босоо. Дэлгэр маяа. Хой. Би чамруу мөнгөний нэрва явууллаа шүү. Надад түрүү 7 хоногийн орлогол байгаа шүү. Тийм ээ. Тэрнээс 5 саяыг бэлнээр өгч. Урдаас өндөг оруулж ирэх юм. Тийм их мөнгө. Муудсан өндөг хоёр шатна штэ. Айлтгүй. Өөр хүнд өгөх юм. Та тэгээд мөнгөнийхөө манаа чи хизээ иргэх гэж байна да. Удахгүй хүссэн юм үзүүгээр татна. Хөөш. За, ноолорын айран бэлнэ үү? Бэлэн хоо бэлэн. Яашгүй дээ. Али. Хөшөөгөө хордлохгүй бол ингэ тэгсээр адил цаг болохоор юм шүү. Миний үг арай ядраагүй үсттэй. Би яах вэ хөө энэ муу хэдэн зулцэг минь Ядарч байж баяждаг юм ах. баяжх яах вэ? Өнөө Татвар яах вэ? Өрийг чинь төлсөөр байгаад л сая хүрэхгүй юм л гар дээр үлдэж байна. Сая. Энэ их мөнгө шүү. Ногоо хороо аваад томсоо бай шүү. Ноолор хураахад багтаад байгаа юм. Соо гэж. Ой! Яах вэ? Хоос на хаалгаа. Хэмбэ? Хараанаас бичгээр нь чалгаж явна. Заач хамтгаа. 5 тансаг компанийн дэвжиж байна уу? Хөдлөв чи хурдан хийгээч. Яасан залхуу новчнууд бай та нар. Хөөй! Танаас татвар яагаад төлөхгүй вэ? Наад нэг тэнийг юм чинь хашаа байшингаа зарчхаа татварын мөнгөд төлсөн дагч нь үлээ. Надад хитэн шуудаа ноосноос өөр юу ч алга байна. Хэрвээ даадаг юм бол шуудааж аваад явж үздүү минь. наад амаа. Тэгээд
оноос Химжээдгийг. та хэлж болсон юм байна. Тоон хүрхгүй. За тэгвэл энд байгаа бүх ноосыг чинь нарийн тоолж хэмжиж үзнэ. Дараа татвар төлөхөд чинь ч хэлбэр. Энд чи юу гэсэн үг вэ? Нэгжлэг болж гэнэ үү? Үзлэг болж гэнэ үү? Үзлэг. Үзлэг юм болоод үгэнд минь үнэмшч үү? Та энийг хэмжүүлж шалгуулах хэрэгтэй юм байна. Хөөе. Нэгжлэг юм болоод прокурорын зөвшөөрлийг аваад ирэлтэй. Харж байгаа үсттэй. Нүдэн дээр чи хэлэл байна. Одоо явцгаа. Наадхаа бошуу хийгээч. Хин. Хаалгуудад төгчгөж яадгийг. Нохоогоо тавиач. Сайн ах. Таван тансагч нь дэгж дээшилж байна уу? Тунч гайгүй дэх. Өдөрлөх татварыг өгье. 286 мянга ч болно үсттэй хөө. Болж л байна. Ахууч дэгж дээшилж явах шүү дээ. Авгаагаас нууж байгаа ухаантай. Номин өгөхгүй санаатай. Дараа нь уулын бугчгүй, унсан бугчгүй хамуулна гэсэн үг үстэй хөө. Чи тэгээд үнэ хэзээ шилжүүлэх гэж байна? Өнөөдөр. Өнөөдрий. Юук бас заалагсан бол яагүй шүү дээ. Чи тэгвэл буудлаа нээхнэт. Энэ бол чамд ямарч падгүй хэрэг. Тийм би юу хийхээ мэднэ. Зэгтэй шаргаагч зэгтэй байхаж. Бодохтай гэж саяхч нэг битсэн. Зузаац юм шүү. Нэг битсэн. Зузаадаж байна. За бонд. Энийг өөрийн дундаа. Шаран болов. Байна. Настар голоохондоо алга байна. Говь компанид найдвартай татвар төлөгчийн гэрчлэгээ гардуулахаар ирсэн. Говьч төсвийн орлогын нэлээд хэсгийг бүрдүүлдэг юм л да. Тийм ээ. Тийм ээ мөн байна. Та шаардлагатай бол дахиад яриараа. За, задаач. Өглөөний минь. Яа. Яг Юу л гарав. хөөе. Манай уранд менчилгээ ирж. Татварын байцаагч урнаа таны гарт. Энэ юу вэ? Чи харилцагчд үйлчлэх ёстой. За уурсан. Яг нь Байна уу? Байна уу хинбэ? Байна. Татварын байцаагч гард сонсож байна. Би янжин байна. Би хүний мод дурж байгаа юм биш шүү. Би өчигдөр Юндан захалтай 8 хийлээ.
100 авдар арх авч байгааг бодоход тэдний 9 өрлөг буудлаа нээх гэж байгаа юм шиг байна лээ. Миний нөхөр та нараас дугтаж яваад амиа алдсан. Энэ алдааг дахин давтах үедээ гэсэнтэй би ингэж ярьж байна. Хүмүүс биднийг ойлгодог юм байна шүү дээ. Ойлгохгүй яах юм бэ? Гэлгүй яах вэ? Татвараа нууж байсан хүмүүс татвараа хамтарч ажиллаж байна шүү дээ. Ямар вэ та? Йоо. Хөөш. Тэмдэглэх юм шүү. Тэмдэглэхтэй. Урнаагийнхаа төрсөн өдрөөр тэмдэглэх хэрэгтэй. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ 9 өрлөг бодол мөн үү? Муу. Бид үзлэг хийнэ. Юундан байхгүй. Би сайн мэдэхгүй. Та байхад болно. Энэ удаас татварын албанаас яваа гинэ. Сан хүүгийнхээ баримтыг манай байцаагч шалгуул. Та бодлоо үзүүлэхгүй юу? Нууцаар ингэж үйл ажиллагаа явуулж болдго юм уу? Та мэрэгчлийн нягтлан хүний хувьд юу гэж бодож байна? Юунд хайдчих? Мэдэхгүй. Та юундын очтой газрыг мэднэ үстэй. Тэр чи ястай мэдэхгүй юм байна. За энэ. Танай хөдөлт ямар орлоготой байдаг юм те? Мэдэхгүй. Энэ ор хоногт ямар үнэтэй? Мэдэхгүй. Та ядаж юундын очтой газрыг мэдмээр те? Та манай хүмүүсүүдэд зааж өг. Танад 17 сая төгрөгийн зөрчил илэрдэг. Ноогдуулсан торгуулийг маргааш төсвийн дансанд оруул. Энэ айлтал ирээд байх шиг байгаа юм да. Та эндээ байж. Ирэн 6 хонд гол баримттай бодлогод Украины үйлчлэг ямараа бодоо Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн. Та нар хэнтэй уулзах нь? Тантай уулзъя болох уу? Бид Сүхбаатар дүүргийн татварын газраас явж байна. Уучлаарай. Юндунгу хайцсан. Энэ дэлгэрмагийнх гэдэг айл. Дэлгэрмаг гэх нэ. Сахалтай байж. Одоо сахлаа хуссан байна уу? Та сахлыг хусч өгдөг юм биш үү? Аричт. Сахал усах нь байтугай. Татвараас зугтсан орлогыг нь та нуун дарагдуулдаг юм биш үү? Та онгоодохгүй. Аль эсвэл бид нэр онгоодохгүй. Ингэж гүтгэж болж байгаа юм уу? Алив төлхөөрэ. Үтгэх хүшээ. Бид нар нэгж хэрэгтэй улс шүү. Төлхөөрэ. Алив. Тавран годох. Та нөгөө бууны татварын талаар ярьж байна уу? Ах минь, яалаа гэж таны бог татвараас чөлөөлөх үү? За би тань тайлбарлаад өгье. Нэгдүгээр таны тэр бууч нь нэм буу биш. Спортын буу биш. Тэгэхээр татвараас чөлөөлж болох. Та ойлгов. Айшиг. Хөөш. Бооны тухай яриад байна. Энэ лав цэгийн газар байх. Байцчи. Нэг хөөрхөн бооны тухай яриад байна. Хөөрхөн охин гинэ. Бууны тухай ярьж байгаа бол нэг л сэжигтэй.
Яг юу тэрвэ? Аливаа тэгшүүлүү. Мамаа. Мөн. Та чинь байдаг нь чи чинь татварын байцаагч хүү мөн билүү? Мөн. За тэгвэл ирээдээ аль орё. Манай долоон буудаг гадна талаасаа шавардаагүй цорчид буудал байх юм аа. Дотроо бол янганы газар л гэж. Даамаа. Нэг дотор хүн байлж байгаа. Тэгээд бас марал авгын гүйдэл дасархаа байсан. Тэр авгаа яаж ч мэдэх хүндээ. Гэхдээ бас тэгээд чон тэмчийг хаяандаа буулгасан гэж байгаа. Муу окно худтаас сийхгүй дээ. Үнэн. Ишин түншээ. Оо. Зэ. Гайл дээр саатуулсан бай. Танахаар юу гэдэг вүлээ? Алтуушуу хөргөө гэж юу? Танай тэр юндын чинь байс хийгээд цэцгмээрээ татварын ноёдуулаг үгээд байх юм. Энэ ч юу гэж ойлгох харах вэ? Уул нь юм үзээгүй хөрөнгөж амжаагүй амтан. Уутай ихүүж хөгмөргүй юм да. Татварын ноёд юм уу гадас? Та бидгээс илүү байвал яа? Тийм ч юм уу? Надтай тэрсэлсэн хүн тагшаан тврээ тоцордгийн да. Энийг юунд таарэ? Хэн гүртөөрөө мэд? Ээж! Таачтай! Таачтай! Тоо. Чам шиг олдмортой мантай. Юу? Хүн ирээсэн гарч хаяанаас атгсан гарын чинээ чулуулж хатганд эндгэн боожээ. Тэгээд ээжтэй лагсаас залсан бурхан багш шүү гэж хэлсэн. Ээж нь хөтлөн юмшин нүд энтлээ шүтж гинэ. Ижиг нь чулууд ирлүүлж ирээ. Оргон цаар утсан хуург мүйжиг голгүй хуурлаа гэж гиншин хатганд болсон чулуугаан задлал хэдүүн бурхан багш болсон байсан. Гард. Дарга. Миний тавьсан асуудал юу болж байгаа вэ? Чи нааш суугач. За тэгээд сони юу вэ нэ? Таны дайжигнах яах вэ? Бидний хөдөл зөксөр байтал хамаг ноолуур гадагшаагаар дуусна. Хайцсан тасгалын охтууд ямар учиртай юм? Би яа үнэлэгчтэл үз. Дотор тал нь тийм гялцал юм уу? Юун Улаанбаатар, юун Баян гол ямар зочд байна? Та битэрс бусдын л. Тайшир таахо.
Энэ гали мэдээс. Ард машиналуурыг гайл дээр саатуулсан болтой юм шиг байна. Хөөе. Өнөө хөнгөн тэргээ яасан бол? Гүнийг баян амгайл тэрнийг ахаж яваа юм аа. Баяна чатад. Ядуу айлын баян ихнэр. Тэр намын чинь ноолоор архад наашаа хийсэн үү? Дарга. Тэгвэл номин гэрэхээс өмнө үзлэгээ эхлэх юмсан. Гайл тийм ээ. Чи битгий уурлаа та. Тэгвэл За. Ороо. За, баяр хүргэе. Чихтэй бүр хүнд болох юм байлээ шүү дээ. Тийм. За одоо хөргөн шүү. Шүү. Татаад авлаа. Чихгүй. За сайн байцгаана. Махинаас байна. Энэ юу ч энэс цааш зөндөө. Чи одоо унаачих юм да. Алинаш навдраа. За энэ ч одоо юу гэдэг компани вэ? Харин та нар чинь юу улс вүлээ? Танихгүй байгаа юм уу? Татварын албаныхан. Чамаас асуугаагүй байна. Биеийн байцаалтыг үзүүлчихгүй юу? Би дүүргийн татварын албаны хэлтсийн дарга. Энэ хүн эдийн засгийн цагдаагийн албанаас явж байгаа юм. Манайха таван танцэг компани. Та гэрчлэгээ үзүүлчихгүй юу? Чунта яваад аваад ирээч. заах. Арай доотлаа. Энэ талбаны явц юу вэ? Хамарганд хоёр хөгшөө аавын заларч юм шиг биз. Зам уу юу? Маа. Компани эзэн Чунт. Энэ хүнэлтэд зайлвал. Улсын татварын ерөнхий хуулийг зөрчсөн учраас та бүгдийн үйл ажиллагааг зогсоолоо. Тэгжлэг хийх прокурорын зөвшөөрөл нь энэ байна. Өгчөө. Танай компани нэр дээр татваргүй валют оруулаж, татваргүй ноос гаргаж байна шүү дээ. Танай дээр зочин хаа байна? Ямар зочин? Зуучлагч нь хаа байна? Юун зуучлагч? За Чунтваа. Та бидэнтэй хамт явна. Миний хөө. Урсгал ус харсан хүн уйддаггүй юм гэсэн шүү. Уйдах завгүй болов юм аа. Баярлагч завгүй үе бас байдаг л. Хөршийн өгсчүүд тэдгүрийн хэдийг маань өгдөг вэ гэд.
халуун зунаар харцай оочод суухтана. Би л буруутай юм шиг санагдах юм яа. Мэргэжлийн өвчнөд. Хөөе, залуу шүү зураг авахгүйдаач бүргэдтэй бод 1000 төгрөг, бүргэдгүй бол 500 төгрөг. Хөөш. Хоёулаа энэ бүргэдтэй зураг авахулчих. Яах юм бэ? Хөвчин ч гэжтэй. Эрүү өвдөх нь нийлсэн хөөрхийс. Тостаас хэдэн зуутаан тас атгаад явж байх нь бас ч сайхан шүү. Тэтгэврийн гэж. Чи бид хоёрыг л өгчихсэн юм шиг санах юм яа. Би чи авч өгөхөөсөө илүү тавьж туудаг байцаагч болох юм шиг байна. Орхоо. Төрсөн өдрий хадуу минди төсагви чамда өргөе. Амарч ирж байна. Ураа чи суулта. Цаа охин шүү. Хэн блэ нөгөө цэцгийн нэртэй хүн чинь вансан бүрөө лөө. Сарнаа юу? Сарнаа. Сарнаа. Камено. Анитси боодог хариуцсан тоодог шагдар. Би таныг Ингээд таньна. намайг хүүхнүүд амддаг шүү дээ. Хариуцсан л хариуцъя. Нэттэй гүйцэтгэе. Танит. Манай уран. Таньна. Нэ. Нөгөө хуурцагч. Тийм л дээ. Их баярлалаа. Зүгээрээ. Ой. Хүүхнүүд боодог байна, боолцгоо чи шахалтай шүү дээ. Аяа. За, ажо. Ма. Нааш явцгаая да. Ажо. Ходэд дэше суугараа. Браво, браво. Меня утечрав. Яа, урнаа байцаагчта. Улам олон гүндгэлхийн бурамтай ирээдийг өргөн барья гэж бодож байгаа. За, бүрсэн өдрийнхөө бядаг та төсөөрэй. Баяр хүргэе. Браво! Наад тэтгэдэг өөр аваарай. Надад өгөөе. Таас тийм бичиг байна. Өгөө би өрөө. Яа. Үш. Гүч юу зүсвэ? Зүсвэсэн үү? Харин тий. Юу вэ? Чиж. Хой. Урна. Хоёр дуу намаас чонтыг. Та доторын байцаагч гардтай хамаатна уу? Үгүй. Хүүхдийг оруул. Аваа. Аваа. Миний хөө ихөл хийдэ. Сансан юм уу? За дуугаа миний хүү. Одоо ингээ харъя заяа. Миний хүү. За яа. За одоо харъя да. За би төвлөө миний хүү. Чимээгүү.
Өөлдгүй шүү дээ за. За юу ч юм бэ. Баярлалаа. Би үнний төлөө бишгүй л нэг гүйс юмсан. Чонтгой хүртэл намайг таньсангүй дээ. Элэгдэхийн замланг таньж ятахад эриндэн тэрх эчиминэ Ользихете улин чамнат Олин буй айлат намайг арслада Тэнгэртэй хайсанч түрээд сүгсэн хайр үсгинда Учирхийн хорвог таньж ятахад өөртөө нүмердөх минь Орма узрах удан чандас Устин догон хайдат надта учрлада Хурмэн тахилат хүннэ хатусанч Хубэгистэн хайрын үскинда Мэрэг тохоргийн аттай хүмүүнийг Мэндэр таньж болдгүй арчид уянда Хадаг тахаяд арцсан дэцихэ Аваад буцдгүй сэтгэл таньсангүй Захаяг аргасан дэцихэ аваад буцдаггүй сэтгэлийн